Манай намундаг танаа нам муухай гэж талцхаа байлстан дээрээ хэдүүлээ одоо. 30 жил нам дагаж намирсан ч 3 сая эргэн маань өрөндөө баригдаж өтөндөө идэгдсэн болоод болж л дуусав. Тавлын нь ийм байдгийн байлгүй гэхээр өөр бусад орны иргэд тэтгэврийнхээ мөнгөөр төв дэлхий хэсэж аялаад байгааг бодоод нэг үзчих хэрэгтэй. Монголд ирж наадам үзэж байгаа хүмүүсийг нэг харчих. Ерөнхийдөө нэг үүргөвж үүрсэн үрчгэр турунхаа өвгөт хөгшөд. Өмсөн зүйлс нь ч энгийн жирийн. Хүмүүс тэднийг тэр бомтнууд гэж боддог бах. Биш л те, тийм олон тэр бомтнууд байдаггүй юм. Тэр бомтнууд тусгай онгоцоорнис ч тусгай буудалд буудаг. Харин эдгээр жуулчууд бол ердөө та бидний аав ээжтэй адил өвгөт хөгшөд. Яагаад тэрвэ? Учир нь тэд ердөө хуйлтаа нэгэнд амьдардаг хүмүүс. Хуйлтаа оронд болчлыг зөвшөөрдөггүй тул тэдний тэтгэвэр төв дэлхийгээр аялж зугаалахад хангалттай хүрдэг. Харин манайхны тэтгэвэр ямар хилээд ээ? Одоо тэгэхээр яах вэ гэж юу? Маш амархан. Уул уурхайтай намшнуудыг бүү сонго. Нэт импортлогчдыг бүү сонго. Банк санхүү гэхнийг бүү сонго. Монгол улсын стратегийн 14 орд стратегийн гих жагсаалтад оруулахар хүлээж байгаа 39 нийт 54 ордоо 3 сая 260 мянган иргэндээ тэгш хүртэнэ гэсэн хүмүүсийг л сонго. Нэр дэвшигчтэн ч гэсэн ийм юм амлах хэрэгтэй. Хэрв ийм зоригтой нэр дэвшигч байвал та чөтгөр байсан ч хүзүүдэд ав. Аль болгон танай манай нам гэсээр 34 дахь жил рүүгээ 30 этгээл лоурчныг сонгохов дээ. Тэтгэврийнхээ мөнгөөр ганц бүтэн хойно авч чадахгүй бол тэр нам энэ нам гэхэ болно уу? Монгол хөгждөггүй, монголчууд баждаггүй учир эндэл байна. Сонголтоо өөрчлөе. 30 жил тэд хуйлгүй, бид хуйлтаа явлаа. Одоо харин жинхнээсээ хуйлтаа болъё доо хэдүүлээ.